Томоо гарсан байна. Энэ юу ингэвэл манай найз намайг шинэ ажилд орсон гээд бэлэг өглөө. Энэ юу ингэвэл тэмдэглэлийн дэвтэр. Гол нь зүгээр нэг тэмдэглэлийн дэвтэр биш за юу. Яа, яадаг гэдэг. Чингис хааны музейгээс авсан тэмдэглэлийн дэвтэр гэнэ. Йой, бэлээ бэл ингэж бичлэг юм гэж. Ийм хөөрхөн. Яг надад хэрэгтэй байсан, цүнхэндээ аваад явхад тохиромжтой ийм хөөрхөн тэмдэглэлийн дэвтэр байна. Тэгээд намайг ягаан өнгөөр нүдээ будахаар зөгч гин гээд ийм тэн өгсөн. Гэж гэдэг байхгүй. Ийм хөөрхөн өнгөнүүдтэй. Би бас Элевингээс хэдийн авсан л та, харуулах уу байх уу? За, нэр өсөртөө юм аваагүй. Ийм амар юм гарчих чинь ингээд аялал маялалд аваад явхад хэрэгтэй юм хуурай оо гэнэ. Тэгээ заавал ийм оо сойз байхгүй байсан ч гэсэн амандаа хийгээл жажлал яаж болно. Жажлал эсвэл дараа нь арчих юм уу, усаар зайлтал зайлал угаачих болдог юм аа гарсан байна. Ийм амны цацлах хямдарсан байхаар нь авлаа. Энэ 4000 вон. Энэ хямдраад 9900 илүү 9900. Тэгээ энэ бас аймар хөөрхөн. Би бараг энийг саванд нь олоод авчихсан дөө. Үнэртэй ус шиг тийм амны цацлаг. Аймар хөөрхөн солгоотой бас. Малгатай. За, энийг харуулчих юм. Энэ нөгөө купон хэрэглэгчдийнхээ мэдээллийг алдсан гээд тэгэнгүүтээ хэрэглэгчдэд хүн бүхэнд купон олгоод, тэгээ брендийн юмнаас 20 мянган төгрөгийн купон олгосон байсан байхгүй. Тэгээ энэ MAC-ийн уруулын будаг 36 мянга гэж байсан. Тэгээ би 20 мянган хямдрал аваад 10 16 мянгаар авсан. Тэгээд өчигдөр захиалаад өнөөдөр ирсэн. Аа, тэгээ энэ бас энэ ингэдэг гэнэ. Ийм наалт байдаг гэнэ. Яаж харуулах вэ? Ингээд шүдэн дээр ингээд наачтай юм байна. Тэгээ нэг 2 цаг хэрэгтэй байлгаад тэгээд шүд цайруулдаг ийм наалт гэнэ. 7 өдрийн хэрэглээ. Тэгээд яг уу туршиж үзье гэж бодоод авсан. За, жинхнээсээ өөр харуулаад ах юм алга дөө. Bye bye. Гадаа аймар хүйтэн daarаад гоё халуун шөл уумаар санагдаад орж ирсэн боловч хуурай хоол захиалчаа л гэж да. Контож нь гоё юм. Ингээд татаад өгөөд хайчлаад хайчлаад. Тийм биш. Түрүүнээс хойш тэнэгтээд байсан. Тэр бас гоё алж тийм. Энэ өстой дажгүй газар байна. Хаяг нь 5000-аар зам. Бас болтол бодлогоос давхар бизнес гэж. Аа. За баяртай.